Би та нарт emoji kitchen гэдэг нэг гоё app харуулъя. Нэг юм харуулъя за юу. Google рүү эхлээд орно. Google рүү эхлээд орно за юу. Тэгэнгүүтээ Emoji Kitchen гээд хайнгуут одоо базаарай, би түр зай авчиж. Одоо яач вэ? Байцгаарай. Kitchen штэ. Тэгээд emoji kitchen шүү, kitchen биш. Kitchen гээд хайнгуутаа одоо ингээд уншина. Хоол хийгээрэй гээд тэрэн дээр нь дарангуут одоо аймар хөөрхөн юмнууд гарч ирнэ. Одоо ингээд уншиж л байна за юу. Тэгэнгүүтээ. Тэр хараа уншиж. Одоо ингэж гарч ирнэ. Одоо хүссэн юмаа хийж болно доо. Одоо муужган дээр муужган нэмэх юм бол хөөх ингээл нохойн дээр нохой, баавгайн дээр баавгай, таад нь баавгайн дээр энэ баавгайг нэмэнгүүт аймар хөөрхөн. Одоо цасуун дээр цасууныг нэмэнгүүт ингээл буган дээр бугыг нэмэнгүүт ямаан дээр ямааг нэмэнгүүт шаршгүүн дээр шаршгүүг нэмэнгүүт зараан дээр зарааг нэмэнгүүт ийм орж байна. Эднэрийг одоо яаж хадгалах вэ гэвэл одоо харуулна за юу. Одоо энэ гурвалжин юм дээрээ дараад энэ гурван цэгтэй гурвалжин юм дээрээ дарангуутаа одоо ингэж гарч ирнэ за юу. Тэнгүүтээ энийгээ доошлуулангуутаа одоо энэ зураг руугаа оронгуутаа гараад ирчихнэ. Хар даа. Тэгээд ийм юм бүтээсэн ийм юмнууд. Энийг би өөрөө зорсон шин. Би энэ Dog-ийн гар хөлийг суулгаад тэгээ Catnap-ийн бие толгой сүүлийг нь аваад ийм болгосон. Энийг хардаа энэ хөөрхөн болоод. Энийг хардаа. Хичээлээ хий. Битгий шаа гэдэг. Би нэг өөрөө би биш үү? Би нэг цайзанд олж авсан. За. Bye. Bye. Bye.